So much brains, unzip the bag, dip in my hand, then I palm trees. So when you throw shade, it could never harm me. So when you throw shade, it could never harm me. So much brains. Миний хөдөлгөөт одоо яг ингээд нэг би хүн болоод ингээд бас зөндөө ингээд тарих боловсрох яг одоо ингээд болно, одоо яг хийх хэрэгтэй гэл те. Яг тийм л цаг үе дээр байгаа. Тайвандаа сайн байцгаана нэрээ. Тэгээ энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүст бол яг одоо энд ингэ байгаа хүмүүст минь төргий. Наа баясгалангийн цэдэн дамба гэдэг тийм. Тэгээ дуран бүтээл хийдэг нэр мэн талаар мэх захгүй. Тэгээ 1990 он Тархан хотод төрсөн. Ерхэд 7-р ангид хотод ирээл толгойдтай амьдрал тийм. Тэгэл ингэ юу ч мэдэхгүй. Тэгтээ ингэ л яг өөрөө бүхнийг ингэ л сураал. Цагаан солио гэдэг ганцаар ээлсэн. ПС-ийн дах АИ хийж байхдаа АИ-н хийгээл тэгэл үгүй хийлээ. Хамгийн анхны туу. Тий. Тэгэл тэгэл зэрэгт өссөн шүү дээ. Суйс жүжигчнээ ингээд сурдаг гэж байгаа л. I never rode in a Lambo. My bitch dance on a stage named Lambo. Hunting round drum as ammo. Something Lambo. Dick to the dough hit the scale. Хамгийн гол нь яг дууг өндөр түвшинд ингээд бүтээхэд одоо жишээлбэл АИ тухайд ингээд 200 сая төгрөг гээлтэй нэг чанартай хоолонд ороход 100 мянга гээл студиуд янз янзын юм тарифтай байсан тий. Тэгээ хамгийн гол нь ингээд жоохон хүүхдүүд штэ 16 талаатай ингээд тий. Тэгэл ингээд яг яхаа мэдгүй ядчихт нь яг хотын хүн бол биш тий. Тэгээ хотыг зарим үедээ ингээд сайн мэдгүй үе бол бас ингээд байсан. Зарим чанар муутай ч гэсэн ингээд бид нари хоёуд аягүй сэтгэл гарга хийцэн. Тэгэл ямар ч хэсэ хийхгүйснээс дээр гээл тий хийжсэн юмуд одоос ингээд байдаг. Тэгэл заримдаа болохоор ингээд бодож байгаа л яг тэр дууныхаа сэдвтэй холбоотой судалгаа тэр мэдрэмжийг ингээд авах ч юм уу тэгж байгаа л ер нь миний хувьд бол яг тэр одоо дуутайгаа холбоотой мэдрэмжийг яг ингэж бас нэг арай өөрөөр ингэж бодож хэдэг ч юм уу тэ. Fly like a plane in the sky, high Jake is the name, I'm a dangerous guy, had me in a cage and I ain't no I'm getting money. Бид нар бол ингээл хүнд дуунууд ингээл гудан дуунуудны тухай ингээл дуунууд эсвэл зарим нэг өөр сэдвийн талаар дуулахтаа ч юм уу ингээд хүнд хэлбрээр дуулдаг гэсэн. Одоо болохоор яг миний хувьд бол яг уран бүтээл гэдэг талаасаа энэ зүйлийг ойлгоод янз бүрийн чиглэлийн хөгжмөнтэй темирхүү одоо дуулалтаа ч юм өөрийгөө илэрхийлсэн тийм байдлаар ерөөхдөө одоо уран бүтээл үүдээ хөргийлж гэж бодож байгаа юм. Тийм олон төрөл талаас одоо яг юу хиймээр байгаагаа л хийхтэй. Жишээлбэл ингээд нэг юм нэг дуун дээр нэг юм аялгуул сэсэг оруулнаар байгаа мөртлөөсөө би хипхоп гэж бэлчээл. Ингээд би уран бүтээлч биш болчих жоох байхгүй. Тийм ингээд яг энийг яг ингээд арай өөр өнцгөөс нь ойлгож байгаа. Тийм одоо тийм. Тэгээ одоо ерөөхдөө Эрдэнсийн сан гэдэг цомгоо ингээд хийж байгаа. Миний үзэл бодол яг Эрдэнсийн сан гэдэг нэрн дээрээ бол яг ингээд бас илүү төлхөө анхаарч байгаа. Энэ нэр болохоор ингээд Эрдэнсийн сан гэдэг бол ингээд хүний ингээд тархин дотор үүдэн шүү тийм. Газар доод биш. Тийм эсвэл ингээд ямар нэг эд хөрөнгөнд бишээг өөрөө өөрийгөө хингэж харж байгаа Эрдэнсийн үзэл нь юу гэж бодож байгаа тийм. Юу гэж харж байгаа тэр чинь л яг өөрөө чи Эрдэнсийн сан шүү тийм. Ингээд оюун ухаан тийм. Тэгээд энийг яг тэгж илэрхийлж байгаа. Хүний амар хэмжээгдэх хуй би өнөөрэй мэнэ мөнгө мэнэ тархи чөлөө би. Одоо нөө талигч таймбай анхийн эмсэдэх над маш их зүйлийг ойлгуулсан. Тэр хүн чинь миний надад яг аав шиг санагддаг байсан тийм юм багхгүй. Тэгтээ яг нэг хэн жилийн хугацаа. Тэгээ маш ойрхон. Тэгэл яг бүр ингээд бүрийн эцэг хүү шиг тийм харилцаатай болцсон. Тэр хүн бол яг нэг тийм эгэл жирийн нэг хүн бол байгаагүй. Маш тийм бүтээлч сэтгэлгээтэй шинэлэг тийм мундаг ах байсан. Тэр хасаа маш олон зүйл суралцж ойлгосон тийм. Яг ингээд нэг тэлж өгдөг шүү дээ тархигтэй яг тэлж өгсөн хүн маш хүчтэй байдаг.
Дайбай хамхийн мусгсэн энд хипхопыг үргэж нь үргэжтүүл асан. Үргэж өөдн датарж өөдн дээш гэж авч явж байгаа чи гэдэг гэдэг бүхэн болоо. Ухлам стрит байд си маш их талархаж байгаа яг энэ тайц дээрээс. Ингээд ингээд миний энэ оны анхны тайц дээр гаргалч удахгүй та нар миний дуу сонсгоод гэхдээ та нар миний дуу ямар дуу гэдэг мэдэхгүй миний төрсөгийг мэдэхгүй байгаа. Тэр үед тайц дээр гарч ирэхгүй намайг харин танаарай. Яг ингэж гарч ирэхгүй. Хүн мөн төчтэй байдаг. Үнэн үргэлж надтай хамт байд. Амьдрал бол ерөөсөө л тэгэл мэгцэхгүй шүү дээ ингээл. Тэ. Амьдрал зөндөө олон юм ингээл тохиолддог шүү дээ. Тэр болгонд яг ингээл тэрийг даавал гэсэн үг шүү заавал тэ. Тааштай төлөвлөгөө гэхээр яг уран бүтээл л юм да. Яг л ингээл уран бүтээлэл хийхтэй. Агаар мантлаа согтур буцаарыг хийдэж байна тэ. Хөгж мөж амтлаад бие суллаад нүдэ анаад хэвт амсаагаа гүн аваад гарап юмэдэрч байна чи чингүйдэж байна чингүйдэж байна чингүйдэж байна чингүйдэж байна би бүх юмдаас мантэн аз жагаас мантэн нүдүүрэн нэг амсэгдэлтэй чингүйдэж байна би үдөөр амдэл яг эхнээсээ эгэж байгаа юм шиг тайван